За, hi guys, тэгээ шинэ бичлэгтэй тавтай морил, тэгээд та нар харж байгаа байх. Хэдүүл өнөөдөр streamer болох чинь. Амьдрал дээрээ яг ч streamer биш л дээ. Гэхдээ яг бас stream хаяа хийдэн шүү дээ. Тэгээд одоо тоглоом дээр болохоор яг grind-лах чинь. Тэгээд би ямар ч гэсэн хүнээ хийцэн байгаа. Хүнээ бол бүтээсэн, энд бол ингээд барьцсан байгаа. Гожо болгосон цэнхэр нүдтэй. Энэ гэхдээ нэг тийм аймар цэнхэр бас харагдахгүй байна те. За, эхэлцээ. За, ямар ч гэсэн coffee shop-т ажилладаг юм байна. За, өнөөдөр ямар ч гэсэн ажилдаа хоцорсон. За, тэгээ ажлаа хийсэн юм байна. За, тэгээд захиалга авсан юм байна. Ой, чи тэнэг юм уу те? Чи хоёрхан кофе санаж чадахгүй юм ба бла бла за. Ёстой аймар хурдан ажил хурдан хийхгүй бол босстой ууртай байна да те. Тэг 6 зөөгөө явж байсан чи. Миний кофег өгөөч. Орилсон юм байна. Тэгсэн чи үгүй зогсчоо, тэгээд ингээ кофегоо унгаахад тэгээд нөө чи ч ёстой арчаагүй хэрэггүй амтан байна шүү дээ. Миний энэ бизнесээ зайл гэд хөөсөн юм байна. А, бүр зогссон юм байна. Йоо, манай хүн унтсан биш үү? Оо, бүр дээрээс дэвссэн биш үү? Тэгээд хөөсөн юм байна. За, тэгээд битгий энэ дахиж эргэж ирээрээ гэд. Тэгсэн чинь сонио олсон чинь сонин дээр нь интернетийн streamer үүд айгүй баян амьдарч байна гэсэн байсан. Тэрийг сонингоос олж уншаад тэгээд streamer болохоор шийдэж байгаа юм биш үү манай. За, ийшээ яв гэж байна. X-ээ дараад open phone. А, сэрүүлэлт дуурч байна. А, за, энэ дээр болохоор энерги 100 байна. Тэгээд стресс 3%-тай. Тэгээд зүгээр л энгийн явж байгаа юм байна заяа. Mood болохоор. Car, за ажил байна. За, ийм юм байна. Skill гэж юм байгаа юм байна. За, ингээ юмнууд байгаа юм байна. Ийшээ биш юм уу хта? Аа, ийшээ юм биш үү. За, what's up? What the fuck? Coffee shop руугаа эргэж ирж байгаа юм байна шүү дээ. Тэгснээ одоо ажилчдын өрөөлөө орсноо компьютерт хулгайлчихдаг юм зөө. Базар байна. Tab аа дараад гартаагаа item хий. Окей. А, процессор хийж болдог юм. Зүр шидэш. Ингээд, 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 ингээд за. Би нэг авч явч болж идэг наа зөө. Аа. Тийм дуутай нац те. Э ёо, энэ минь энэ юм биш үсттэй. За, GG guys. Гэр лүүгээ яв гинэ. А, гэр нь тийш юм байна. Замаар гарч юу? Э. Ее guys, хүн дээр ицсэн. Yeah, I'm so sorry. Үчи на цогцсон дээр нөө. Тэгж өчтөр. Хүн дээр айцсан. Өө, тэнд бас хүн дээр айцсан. Оо, за sorry guys. Энэ дугуй нь олдгүй. Энэ дугуй болохгүй. Би бас дайрч дайрах. Оо, энэ миний гэр юм уу те? За, GG, is that my house? GG guys. 30 Гц. What? За, download this cat гэж байна. Web app this cat. Web. Аа, окей. App. Оо, ямар удаа. This cat. Окей. Аа, энэ болохоор чиний stream яа, энэ OBS гэж. Тэгснэ Donate Lab. Donation авдаг юм уу те? Smoke. Аа, тоглоом татна. Окей. Browser. За, ертөнц дэлхийдээ одоо холбогд. Virus scanner. Crypto mining. Crypto mining? Crypto mining. <laughs> Тийсэс зүгээр just Discord татсан. <laughs> Discord татсан. За. Felix. За, чи яг юу хийх гэж байгаа юм бэ? Би аймар алдартай супер streamer болно. Аа, тийм үү. За, амжилттай баяртай. Би жинхэнээс ярьж штэ. За, окей, chill, тайван бай те. За, чамд юу хэрэгтэй юм бэ? За, би яг яаж stream хий, бүр 0-оос мэдлэгтэй, 0 мэдлэгтэй. За, эхлээд Dodo website, тэгээд бүртгүүл гинэ. Вебээр орох уу? Dodo яа, окей. Twitch юм уу те, Kick Mix шиг юм уу те. Тэгээ 200 мянган хүн байгаа юм байна. Яг одоо бол ингээд сая хүн гэж байгаа юм. За, тэгээ бүртгүүлэх байсан дээр register. За, нэрээ үг гинэ. Аа, ла. Хука штэ. Тэгээд auto generate хийх юм уу? За, bike. Оо. Дотоож. За, дотоож тавина. За, татцсан байгаа. OBS татцсан байгаа. За, би бодоод яа гэж байна. Тэг мөнгө авахыг хүсээ юу гэнэ. Гүү гүү гүү. За, тэгээд Donut Lab татаарай гэж байна. За, татцсан байгаа. За, тэгээд OBS дээр stream settings хийгээ гэж байна. За, тэгээд би бол чамайг байнга үзнэ гэж байна. За. За, тэгээд зам зур ороод, за, чи алдартай биш бол чамд камера хэрэгтэй. Тэгээд камертай бол илүү хүний анхаарал татна гэж байгаа тий. Тэгсэн чинь өөдөөс нь би одоо камергүй streamer харсан, тэр ингээд тоглоом тоглож байсан. Тэгээд аймар үзэгчтэй байсан. Тэрний тухай битгий яриа. 69 л энэ хамгийн амархан юм уу те. Заавал. Тэгээ бид нарт өөр юу хэрэгтэй вэ? Пүран за, наадад л ч одоохондоо хэрэггүй байх гэж бодож байна. За, аймар өлссөн байгаа юм байна. Ядарсан байгаа юм байна. Өөрийгөө ядуу мэдэрч байна гинэ. Хэдүүлээ хоолц гэж болох юм уу? За, хоолц гэлээ. Чи өдөрт нэгэн зураг шэйрлэж чадах юм уу те? Trash юм бэ ямар. За, хамаг захиалга маань ирчих шиг боллоо. Э, пицца юу. За, эзэн чи. Э, за, камер жисэн. За. Байж ямар ч сан унтъя. Унтаа тэгээд өглөө хэдүүлээ яг stream хий заяа. Оо, хэдүүлээ микрофон захиалаагүй юм биш үү? Oh shit. За, замаа дахиж орох юм байна. Микрофонгүй нэрээ яг яаж stream хийх вэ? Микрофон хаана вэ? Нэг камера аваар гэх, камера наадах чинь. 72 7. Энэ бараг хамгийн амархан нах. Вау. Лаги би stream ч үзэж чадахгүй шүү дээ. I know, guys, don't worry. За, donation орж ирж байна уу? Donation орж ирээгүй байна. За, ямар ч 5 хүн бол үзэж байгаа юм байна. Mr Beast гинэ. 7 хүн үзэж чинь. Let's go. Гоё байна. Бүжиглээрээ. Бүжиглэе. Аа, за, ингэж бүжиглэх юм те. Аа, за, ингэ бүжиглжээ. За, donation одоохондоо орж ирээгүй байгаа. Мөнгө орж ирэхгүй л байна. А, зүгээр guys. Дууч болоогүй. Оо, интернет speed problem гинэ. Аа, тэгвэл donation орж ирэхгүй юу те? Аа, аймар hard юм бэ. Stream хийх чинь юм хэцүү л лээ. Very laggy stream гинэ. Би яаж тэгвэл лаггүй болох хэвээр интернет авах хэвээр юу? Oh, what the fuck? Компьютер вирусч байгаа юм тий. Ярьсан унтаа тоглоомоо хадвал хийж намайг ямар ч гэсэн. За, өдөр 3. Окей, за, хэдүүлээ ер нь бол айгүй гоё яваад байгаа. Sorry, brother. За, нэг чухал биш юм шиг байна. Чи үүсэв юм. Чи надад за 10 доллар аваа. За, чамайг өрөвдөе дөө. За, чи их сайн хүн юм шиг байна гинэ. За, мэднэ. За, өвдцөн энэ үү? За, лай болоо. Лай болоо. Лай битгий болоорой. Чискат ирсэн байна. Дүүмэр гинэ. Үнэхээр новш байсан. Үнэхээр баас шиг stream байсан л гэж. Үз. За, бидний чиний адрес байгаа, IP байгаа. Бидэнд 50 доллар өгөө. За, ийшээ зүгээр хариулахгүй байх л байх түү. Бит дого гинэ. Оо, чамтай бизнес хамтармаар байна. За, чи юм бэ? Ямар ажил вэ гэсэн чинь. За, их чухал ажил аа. Тэгээ бид нар их олон streamer ээс аль хэдийн ажилладаг. Тэгээд шинэ streamer үүд давуу талтай гэнэ. Би ойлгохгүй шүү дээ. За битгий олон асуулт асуугаад бай, зүгээр энэ бол мөнгө аягүй амархан инээ. Нэ. За бид яг юу гэх юм бэ гэсэн чинь би чамд 1000 доллар өгнө, чи тэгээ надад 800 доллар буцааж өгөө, тэгээ чи 200 доллар хий гэнэ. What the fuck? За чамд энд хийх эхэлчлээ гэнэ. За би зүгээр хүлээгээд авчих те. За би чиний stream дээр 700 доллар явуулна, чи надад тэгээд 560 өртөө гэнэ. Би яагаад өртөө бол явчих вэ? Би ч та энэ яг юу яагаад юм те? Камертай байгаа гэсэн чинь чандар нунаад юм те. За мэ. За хэдүүлээ вирус гэнэ нэ. А тий одоо гацахгүй шүү дээ. О тийсэс энэ аймар гоё юм гэнэ. Окей. Behind you гэнэ үү? За сая donate. Оо guys, donate орж ирж байна. Вау. Вау. Байж хэдүүлээ гоё юм хийнэ. Оо Google хайлт оновчтой Google санал болгох English зар сурталчилгаа бизнес. Ваа. Оо би ч та. Хэдүүлээ тоглоом тоглож чадахгүй штэ, бид нарт тоглоом тоглох мөнгө байхгүйсэн да. Тэгвэл хэрвээ бид нар жинхнээсээ Google ороод байгаа юм уу те? За gaming тоглолно. За өнөөдөр бол gaming. Үү энэ бүр жинхнээсээ яваад орчлоо. Оо. Nice. CS Dust гэнэ. Оо, уншаад байна. Дэнэш орж ирсэн орж ирээгүй. Оо, Дэнэш орж ирсэн үү? Оо. Би more creative илүү бүтээлч байгаа гэнэ. Okay, sir. Oh, guys, энэ жинхнээс Google орчт юм биш үү, тэ? Оо, би тэд хөдөлж чаддаггүй. Өө гүлэг. YouTube орч чадах уу? What? Өөрөө бичлэг үзэж болох уу? За би ирчлээ хаана? Би унтж штэ. Унт чинь аль байшин тийм? Нэг гоё байшин байгаа хар дээвэртэй. Хар дээвэртэй. Өө чи өнгөрчлөө. Оо. Миний нөгөө хоёр дахь channel байна. Миний хоёр дахь channel. Oh guys. Yo, this is my real channel. Бүр жинхнээсээ яваад орчлоо. Оо! Би Улаанбаатарт байна гэнэ. Оо! Би Улаанбаатарт байна гэнэ. Чи бид хоёрын IP гаргаад ирээгүй юу? Болж байгаа найз болохоор бас Япон хэлтэй гэжнэс. Guys! Аз эхнийх нь би хичээнэ хэцэн байсан. Над ч бол би уншиж ойлгохгүй байх шиг. Оо, энэ ямар гоё тоглоом бэ? Оо, guys, Монголзын тоглолтыг одоо болж байна. Монголзын эсрэг Аврора заяо. А, stream үзэж болдгоо юм байна. Okay. Шууд Монголзын тоглолтыг гаргаж ирж байна. За тэгэхээр энэ удаагийн бичлэгээр 2019 онд гарч ирсэн Kingdom буюу 17 дугаар зууны үеийн хаант улсад зомбигийн тахалт хийгдсэн талаар Тоглоомон дотор YouTube үзэж болоод ингээ боддоо. За, donation-ууд орж ирээд энэ жил donation-ууд унших хэрэгтэй хаа. За. Би энэ компьютер чи аймар хурдан вирустэй те. Тэр хэдүүл нэг вирус скан хийх хэрэгтэй байх. Бодож чинь тэгэхгүй бол аймар лай болох байх байна бол. Оо, хэдүүлээ 52 followers болцсон юм уу те? Оо. За, please do not if you hate this stream. За, энэ stream үнэхээр дургүй байвал те. Хоо, тэр чинь бас оо, donation орж ирээд итгэш. Nice stream гэнэ. Yo guys. Браузер нь бүр OP наацсан үе. Үнэхээр YouTube болоод байна төхөө. It's really working. Оо, энэ бүр шатардаж болоод байна guys. За, аймар дайрна. Миний сая авсан мөнгнүүд яасан юм? Аа, энэ дээрээ дарж авд юм уу? За, ямар ч байсан 54 followersтай болцсон байгаа юм байна. Оо, мөнгөтэй болцсон. Оо. Оо. Төлбөр тооцоо гарцсан юм уу? Төлбөр тооцоо гарцсан байна. Нөө. За, интернетийнхаа биш тогныхоо мөнгийг өгье доо. За, интернетийнх бол байж бас болоогүй шүү. Тэгээ чамайг бас арай өгөх болоогүй байна. Өө, нээрээ нөгөө мөнгө нь өгнө штэ. За, мөнгө нь явуулчихъя. 256 доллар. Окей, би мөнгөтэй болцсон. Тэш өс өс. За, билээ. Йоо, яацаа. Яацаа. Ээ, тэ зүг байсан байна. За, дахиад 10 доллар тавьсан. 10 доллар тавьсан. Одоо хэдүүлээ энийг хэд болох вэ? Харцгаая л та. Аа no. За, зүгээр. Дахиад 10 доллар өгнө. Тавилгүй яг уу. Эн чинь бараг easy money биш л байна л да. Гэтэ зүгээр шүү guys. Зүгээр зүгээр. Йоо, 30 доллар аймар ёо. За, энэ бол нэг 5 заяа. За, билээ. 27 доллар. Оо. Болцсон. Угаасаа бүр ёо би сая аймар дарчваа. За, дахиж дарна. Ойлгомжтой. No problem. Хэдүүлээ одоо энийг аван зөө. Энийг доор шийдвэл нэг 15 доллар болгочоод байлээ. За, 17 доллар. Явна, хангалцтай явна штэ. За, болъё. 17 доллар. Тэгсэн чинь аймар явна ачлаа. Өдөд омхтой. За, энийг харж битгий стресс. Чи зүгээр чи хангалцтай мөнгө эзэн. Чи хангалцтай мөнгө эзэн заяа. Битгий стресс. За, ямар ч вирус скан. За, тэгээд OBS эдэр бүгдийг асаагаад веб. За, веб. За, веб гарга. Браузер ороод за хэдүүлээ браузер дээр YouTube орно. Ойлгомжтой. YouTube ороод за дискет орно. За, тэгэхээр яах вэ гэж за тэгэхэд тэгээ дүүмэргэнэ. Аа. Оо, би чиний big fan. Чи надад өөрийнхөө нүцэн зураг явуулж болох уу гинэ. Явуул л т. Аа, би чамайг стрим хийж байгаа гэж дуулсан юм байна гинэ. I'm sorry upset I will fix. За, би стрим дээр чинь 500 болсон чи над руу 400 явуулах хэрэгтэй биш. За, окей. За, үзэгч нарынхаа тоог нэмэх бол нэмж өгч чадна гинэ. Чиний. Гэтэ жоохон хэмжээний мөнгө хэрэгтэй гэж байна. Та! За, дараа болъё понгор минь. Зүгээр стримээ эхэлцгээе. Show camera. А, тэгэхээр ингэхээр болохгүй байгаа юм байна те. Шууд гацаад эхэлж байгаа юм байна. За. No problem. За, хэдүүлээ браузер явж орцгооё. Оо, хүмүүс энийг аймар мууруу юм ойлгочлоо. Oh no, хэдүүлээ юу хийчихвэ? Би яагаад энэ дээр дарчмаар санагдаа те. Гэдэг. Чи ийм стрим үзэж цагаа ингэж үрдэг гэж юу? Тэгдэн штэ. За, энэ мөнгөний буцаагаад гэсэн үг юу? За, 400 доллар хийсэн. Ямар суг комп гэдэгт ингээ харагдаж. А, зургийг сольж болох юм уу? Оо! I love this one. I love this one. Okay. За, хэдүүлээ 84 followers-тай болсон. Болж байна. За, хэдүүлээ. Оо, хэдүүлээ 400 доллар. Гэхдээ энүүгээр юу ч хийхгүй. Хэдүүлээ зүгээр л унтъя одоо. Чи надад 50 доллар өгөх юм бол би чамд 500 доллар болгоо. За, 54 аваа. Би мөнгөтэй байгаа. За, бид маргааш баян болно. За, цагдаа магдаа тэлээ болохгүй тий. За, чи хэдүүлээ тэр агуур хоол захиалцгаая. Хэдүүлээ өлсөж өгч байгаа. Хоёр пицца захиалчих уу? Аа, мөнгөтэй болцоо аа. Мөнгөтэй болцоо. Цаадах ч мөнгөтэй болцоо. За. Йоо, миний зураг мураг ямар гоё юм бэ. За, дискет ирсэн байна. Нүд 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 гуйж гэнэ. Үгүй. За, start streaming. За, одоо бид нарт угаасаа өөр хийх юм байхгүй. За, хэдүүлээ одоо энэ чатаа сайхан stream дээр харуулнаа. What do you think some fall in love can be writers? За, donation орж ирээд байна. Хоёр donation, 20 долларын donation. Би чамд 2 илүү доллар төлөх юм бол чи stream ээ больж чадах уу гэсэн надад 20 доллар л өгсөн юм. Thank you. Энэ бичлэгийг үзээч. Оо, линк байна. Creepiest creatures found in the ocean. Өө. Зүгээр л над руу линк явуулчихдаг наадсан дээ. Шал random линк явж идэг наадсан. За, одоо энийг үзэх хэрэгтэй 1 доллараар. За, окей, зүгээр don't worry. Skibidi toilet байдаг шүү. За, дахиад линк өгч. За. Энэ яг юу чи? За, илүү хурдан интернет ирсэн guys. Oh, what the fuck? За, халаад өгч. За, бараг нөгөөдөр чинь мөнгө өгч байгаа хаа. Мөнгө өгч гинүү. Oh, what the fuck? Мими гэнэ. Би орноосоо төрчлөө. Чи юу яриад байна? Хи энэ бол тоглоом байлаа. Чи хэн бэ? Яг манай байшин дээр үү? Аа, манай би ихтэй тэд гэхдээ намайг мартаад явчлаа гэнэ. Энэ мартчихлаа гэнэ. Can I stay with you only stay нэг өдөр гэнэ. I don't know. Би чамд 50 доллар төлөе гэнэ. Үгүй ээ. Goodbye. Bye. Би ямар ч тийм юм хийх хүсэлгүй байна. Баяртай. За, одоо хөө guys, хэдүүлээ бүр аймар интернеттэй болцсон. Ави ави бро. 900 доллар, пүү, за хэдүүлээ бүр баяжиж дуслаа. Donation орж ирээд байна. Тэгснээ би давхар энэ дээр зүр бичлэг үзээ суугаад хангалттай байна хүн. Happy, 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 happy. Йоо, ямар гунигтай юм бэ guys. Donation ирсэн байна. Нэг үнэхээр над руу мөнгө явуулаад надаас миний. Нэг хөгшин эмэгтэйчүүдийн байшингаас зүгээр хулгай хийгээ наацсан өө. Зүгээр миний нүцгэн зургийг авах гэж тий. Үу, энэ бол энэ яв. За, 10 долларын бит. Don't worry, be happy. 10 долларын бит. За, 2 2 долларын бит. За. За, нэг нь болиулж болно. Оо, за, гударцсан үү. За байли. Энэ угаасаа ингэдэй. За, зүгээр хаяа ингэж болно. Асуудал байхгүй шүү дээ. За, skin case хэдүүл орё заяа. Хэдүүлээ skin тий. Ай. Дарсан дарсан, зүгээр зүгээр асуудал байхгүй. За, тоглосон асуудалтай юм байна боли. За хэдүүлээ. Өнөөдөртөө болцгооё. За, 162 followersтай болсон байна. За, одоо би энэний зорилго юу вэ гэхлээр map ороод Crypto Mine гэдэг газар руу очих хэрэгтэй байна. Жигэр, чигээд өг, чигээд өг, чигээд өгөөрэй. За, одоо доош бүтэн урууд штэ хонгор минь. Асуудал байхгүй. Сайхан тавих штэ. Crypto mine газар ширцэн. Оо, нэс crypto miner авч болох юм уу? Пүү, юу 400 доллар үе. А, энийг авчаад тэгээд энийг дараа нь авах байх тийм бол. Аа, яар үнэтэй байна. Одоо ч хэдүүлээ стил дотооштой амьдарч байгаа. Зүгээр хэдүүлээ дотооштой чигээрээ крипто юм заяа. Зүгээр хэдүүлээ дотоочтой ч гэсэн хэдүүлээ крипто miner авна. Тий. Хэдүүлээ крипто юм заяа. За тэгээд guys, өнөөдөр бичлэгийн нүрүүд ингээд дуусгаад бичлэг таалагдсан бол мэдээж лайк болон subscribe дараарай.